Европа Лигийн хасагдах шатны шүгийн 32-ын тоглолтууд хаяанд ирлээ. 2-р сарын 20 шиний мөний шүн та бүхэн хоёр сонирхолтой тоглолтыг шууд хүлээн авч үзээрэй. Германы Бундеслиг өнөөдөр сайн формтой байгаа. Авгуудын ар шилэн дээр нэмэгдчихгүй Вольфсбург болон Португалийн шилдэг клуб Спортинг багуудын тоглолтыг эхлээд 2 цагаас дараа нь 4 цагаас Английн алдарт Эмпл цэнгэлгүүрээлэнгээс талбай эзэн баг Ливерпул зочин Бишкташийн эсрэг хийх тоглолтуудыг өгнө. Дэлхийн номер 1 спорт мэдээж хүлэмж таны хизээч үлдэхгүй.